Өнөөдөр ингээд бид нар Европын холбооны сорин төлөөлөгчийн газраас Тайландын офисыг төлөөлөд санхүүгийн ажилтан, санхүүгийн одоо бүр хилцээний дарга мөн Монгол дахь Европын холбооны сорин төлөөлөгчийн газрын яг төсөл хөтөлбөр хариуцсан одоо бүх албан тушаалтнууд маань эсвэлээ ирцээ явж байгаа. За ингээд бид нар бол Тархуу Улаанбаатарт найрамдал төслийн үйл ажиллагаатай танилцгаар ирсэн. Яг тэгэхээр найрамдал төсөл маань өөрөө Тархуу Улаанбаатар аймаг одоо Азада хамгийн анхны удаа аймаг гэдэг статусаар энэ Европын холбооны санхүүжилтийн дэмжлэгийг авсан гэдгээр маш онцгой байсан учраас бид нар заавал энийг үзэх ёстой гэдэг байдлаар ингээд ирсэн байгаамаа. За Тархуу Улаанбаатарыг Монгол улсын 2 дахь том хот тэр тусмаа найрамдал төслийг хэрэгжүүлж байгаа гэдгээр нь сонгож ирсэн гэж өмнө дурдсанчлан Тархуу Улаанбаатарт найрамдал төслийн үйл ажиллагаатай танилцах маань өөрөө дараа дараагийнхаа одоо санхүүжилтэнд нэмэр болох дараагийн төслийн санал орж ирлээ гэхэд за дарханд нэг ийм төсөл хэрэгждэг ингэж явуулдаг хэрэгжүүлдэг хүмүүсийн чадвархан юм байдаг шүү гэдгийг бас харах гэж ирсэн. Тэрнээс гадна бас нэг гол зорилго бол яг энэ Тайландын офисын санхүүгийн хариуцсан захирлууд маань бол зөвхөн төслийн гүйцэтгэлийг бол цаасан дээр уншдаг байсан бол өнөөдөр өөрөө ирсэн яг өнөөдөр хараад явж байгаа нь маш онцлогтой. Бас энэ маань ч гэсэн биднэрт төслөө ойлгох одоо энэ санхүүжүүлж байгаа төслийнхөө үйл ажиллагааг илүүтэй зураглалыг бүрэн болгож авах тэр боломжийг олгоно гэж бодоод бид хэд явж байгаа. Тайландын офисынхан маань зөвхөн энэ төслүүдэрээ яваад өнгөрсөн хугацаанд бол 1-2 өдрийн яг танхимын сургалтыг яг энэ төсөл хөтөлбөрийн санхүү хариуцсан хүмүүстэй хийсэн байгаа. Тэгээд энэ сургалтаа дараагаас яг төслөө өөрөө үзээ явж байгаагаар бас онцлог юм аа.